Макароны амралт. Чи хэр төсөн төслөө гоё амттай. Тансаг төлөн бас чихрлэг. Бомбом! Макарон хамгийн амттай. Макарон, макарон, макарон. Ямар хөөрх юм бэ? Бүх цаг үеийн хамгийн хөөрхөн попод. Ядарчлаа. Жаахан дүг хийгээтхи. Тэрэд унтж ба цаг алгаа. Хорон мөч болгон чинь хуваартай. 2 цагт сурчлага, 4 цагт дараачийн тоглолтын хувцаа өмсөж үзэн, 6 цагт ярилцлагатай, өнөө орой дахиад нэг тоглолттой. Би заавал. Тийм ээ. Нэрээ мартснаас. Аа? Тасгал нэмлээ. Чамд урам зориг дутагдаад байгаа юм чи. Миний төрсөн өдрөө рүү би амарч болдгоо мө? Тэгэхээр. Би төрсөн өдрөөр чи нэг юм бэлдсэн. Төрсөн өдрийн хүргээ. Төрсөн өдрийн хүргээ хайх макарон до. Төрсөн өдрийн хүргээ. Тимэ хэлхэ мартчихж төрсөн өдөртөө зориулж өнөөдөр шүтэн бишрэгчтэйгэ уулзна. Юу? Харуун зэнт. Одоо 40,000-ыг цуглуулад энэ сарын түрээсээ төлчихнө. Хөөх! Хөөй! Шүтэн бишрэгч үү? Тийм ээ, би байна, макарон. Дахиад 10 цент. Өнөөдөр би азтай байна шүү. Нэг өдөр 20 цент. Хөөх! Дөрөв. Хачима, намайг танихгүй байна. Чи хэр амттай мөн? Үйтэд болсон гадил бас амттай. Нэг удаа би халтраад сүүгээ шалан дээр бүгдийг нь асгачихсан. Дахиад гадил жимс байна уу? Тэгвэл аваад хувцсыг өмсүүл арай. Сайн уу? Намайг сүү гэдэг? Чамайг ин гэдэг үү? Макарон. Макарон гинэ? Уулзаж байгаагүй юм байна. Чи манай хотод шинээр ирсэн юм уу? Тоглолтоор ирсэн юм л та. Сайн байна. Шинээр ирсэн юм чинь би чамд хотоо танилцуулъя. Явъя. Зөндөө алан хөгжилтэй юм байгаа. За. Хотын хамгийн гоё тоглоомын газар. Зөндөө алан гайхалтай тоглоомтой. Би ерөөсөө ийм газар ирж байгаагүй. Гүй хардаа. Тогтох тоглоом. Тоглоод үзтээ. Түрээсээ төлөхөд энэ цент надад хэрэгтэй л дээ. Гэхдээ анхны тоглоом чинь хор би өгье. Өө, ямар сайхан юм бэ? Толгойн цаг. Тэр. Яг энэ. Тэр. Ганцэгч цохиж чадсангүй шүү дээ. Ямар хэцүү тоглоом бэ? Заримдаа хамгийн өөр хүрэгдэг хүнээ бодож чадвал энэ тоглоомд хожтой. Тийм үү? 4 цаг дараачийн тоглолтын хувцас өмсөж үзэн. Өнөөдөр завгүй. Манай менежер намайг чихэрлэг мэдчих болохгүй гэсэн. Хин дарах вэ гэдгийг харуулад өгөөд та. Асанда ячрэ. Мачи. Баярлаа. Амттай байна. Хатгуу. Манай менежер намайг чихэрлэг мэдчих болохгүй гэсэн л дээ. Макароныг чихрэл хийдэг үсттэй. Тэгвэл ядгийн ганц их хадчихъя. Амттай юм аа. Хөөе, чи сахалтай болчлоо. Би ноён талхгүй, хөгшин бас ууртай. Энийг тэмээ, ноён талх гэж хин? Ноён талх гэж манай дарга хотын хамгийн шилдэг үсчин. Юур бусын наач намайг алдаа гаргахаар ууралдаг, их ууралдаг. Ямар этгийг би мэднэ? Чи бас ууртай хөгшин дарахтай юм уу? Заримдаа өөр ажил хийдэг байсан ч улаасаа гэж хүсдэг. Таадио, чамд харуулах зөндөө юм байна. Бүгд энэ хамаар байна. Ямар хөөрх юм бэ? Хөөх, танаа цагдаг ээж бүтэн. Хөөх, янзтай гоё байна. Тийм үү? Шэхээрээ тусан дусаа гоё юмтай. Рокет дуулах хамгийн гоё. Хөгжилтэй байлаа. Зургийн бүхийг рүү орцгоё. Тэхүү. Юу гэсэн бэ? Зургийн бүхийг? Чи ер нь зурга агуулж байгаагүй мө? Зургийн бүхий гайхалтай штэ. Би сурчлагаанд, цовруул кинонд хідэн сэтгүүлийн сурчлагаанд тоглосон. Харин зургийн бүхий гэж мэдхгүй?
Тэгвэл ороод үзээ. Явж дурсамж үлдээцгээе. Сая pop шүтээ макарон байсан уу? Юу хийж байгаа бол доо? Камерын баг хаана нуугдчих вэ? Зүгээр л машин руу хар. Гарлаа. Чи ямар тэрэг харагддаг юм бэ? Үгүй шудрах бус энэ. Ахин ахуулъя. Бүгдээрээ ясаа гайхалтай гарчээ. Энийд тийм аа. Залуухан pop шүтэн болзож байна. Сайхан шүүгээ нэгдэн дээ. Чам сайхан байсан гэж надий. Өнөөдөр янцтай сайхан байлаа. Чиний амьдрал их хөгжилтэй байха. Баярлаа. Би өдөр хөгжилтэй байхыг хичээдэг. Чи ч гэсэн тэгдэг үсттэй. Надад үнэхээр хөгжилтэх цаг байдгүй. Менежер их шаргуу хуваараар ажилуулдаг юм. Ажилгүй үедээ бэлтгэл хийдэг. Хурдангүй гэж. Нэрэ тиймдээ дарагдаа загнуулах хизээ сайхан байлаа та. Гэхдээ үйлчлэгчдийнхээ инээж байгааг харахаар загнуусны үр дүн гардаг шүү дээ. Хэдий хэцүү байлаа ч гэсэн хүмүүсийг жаргалтай олгож чадаж байвал би ажилласаа хийжээ гэж бодно. Миний шүтэн бишрэгчэд жаргалтай байгаа юм шиг санагдсан шүү. Нэрэ өнөөдөр миний төрсөн өдөр. Юу? Нэрэ юу? Байцаарай. Энэ 7 хоногт орой хоолндоо идэх гэж байсан юм. Гэхдээ чи идэв шоколадтай билүү? Үгүй хэрэггүй. Надад өгч битгий гарцад. Гарц бишээ. Хуваагаад идвэл илүү амттай. Ингээд яаж асаах вүлээ? Макарон. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Маш их баярлалаа. Манай өсчин тавтай морил. Залуу минь, өчигдөр pop шүтээ макаронтай хамт байсан залуу чи мөн үү? Макарон pop юу яасан гинэ? Йоо, сонсоогүй юм уу? Макарон одоо дэлхийд шүүгээ дэгдэж байгаад. Өчигдрийн зургнуудаа надад өгөх юм бол чамд 100,000 доллар өгье. Аа? 100,000 доллар аа? Тийм ээ, ийм их мөнгөтэй болчихвол түрээсэндээ санаа зовлох болон шүү дээ. Зургнуудыг халаад ирэх гэлт байгаа. Сайн байна. Маргааш ирж авъя. Тэр зургнууд хайчих ба. Зургнууд амьдралыг минь өөрчилнө. Тийм ээ. Ахтуунэр минь санаа зовлох болно. Аа бич тэтгэлтэй гарч болно. Энд байна уу? Тийм ээ. Мөн байна. Хурдан явъя. Хамгийн гол нь шинэ найзтай хамт илэрхийлэх юм байна. Хөгжилтөд шинэ адил явдалтай очих цаг гаргах нь чухал гэдгийг надад ойлгуулсан. Юу? Аа дуу болсон гэдэг чи юу гэсэн үг юм? Тийм ээ, миний буруу ирэх юм ээ. Мөнгө авна гэж саналтгүй шүү. Сайн байна. Бас л амжилттай. Тасалбар чи сайн зарагдаж байна шүү. Бас шүтэн бишрэгч чинь захаа явуулсан байна. Үсчний газарт найз чинь үргэлж байгаа шүү. Сайн уу зайцха? Халтар тэнмэлгүүлэг ханаас гараад ирвэ. Яв цаашаа. Миний Себастьянд бос халтагаад үзээрэй. Яс тоник. Ваа.
Ажиллах гэдэг нь миний эрэл хаагуул хамгийн сайн сүү хийнэ. Гоочих. Оо. Оо, зөвлөн бэлтгэн дохоо байна штэ. Нэрээ мэдлээ. Надтай хамт үсчний газар руу яв. Тэнд хоол байгаа. Чи ноён талханд яг таалагданаа. Яасан ч үгүй. Тэх үлдээ ирэх мэ. Хөөрхи цайцханд өөр очих газар байхгүй. Үсчин тэжээвэр амтэн хоройтой. Ноён тоон тэхүү. Үнэхээр уучлаарай. Зайцгаа. Манай дарга чамайг үсчний газарт байлгаж болохгүй гинэ. Гараа заяо. Тархад мэддэж болохгүй шүү заяо. Донат хамгаа гэж. Суу ахад крем аваад өгөөдхөө. Суу? Энэ хүүхэд хаач ба? Суу чи доор байна уу? Юу болоод байна? Ноён талхаа! Миний буруу ирэх мэ! Хөөрхий зайцхныг битгий хөөгөөчдээ! Үгүй, та хоёрыг хоёул ингэн хөөнө! Ууж байд! Ганцхан удаа өршөөгөөчдээ ирэх мэ! Хөөх, яасан эгдүүтэй хөөрх амтан бэ? Энэ гүлэг танаад байдгүй юм уу? Хөөх, ямар хөөрх юм бэ? Хөөх! Нохотой чинь хамт зурхаа ахуулж болох уу? Би... Болдгүй яхав, адагтай, болдгүй яхав. Зайцхан болу мана үсчиний сахиус болсан амтан, тийм ээ? Зургаан ахуул ахуул, хэч нэнж ахуулсан болно. Хүхэн байрхан? Эх, хэмээ? Зургаан оруул бол хямдрал үзүүлэн. Ямар дог юм бэ? Эдний үсчий ясан ямтай юм аа? Сайн байна. Үсэй хямдралтай засуулмаар байвэл ийшээ дугаарлаа зогсоорой. За, зайцхан өхөрдөм хөөрх юм аа. Би тарааж яхаа. Оон бүртэл тоолоорой. Бүгд инээгээрэй. 1, 2,
За эдсэн. Үсчний шавнар. Ноён талхны үсчний газар тавтай морил. Шоко, аль ихэлцгээе. За. Энэ сүү хаачих уу? Ягаад ингэж удаад байна? Ноён талхаа. Шоо, ягаад хоцорсноо тайлбарлаарэ та. Гэхдээ өрхмээ хинтэй хамт ирснийг хардаа. Талхаа, ууцлгүй хөтчээ. Багша, ямар сайхан гинтийн хэрэг вэ? Талхны мухлаг хотод ганц нэг амжуулах ажил гараа. Бид хоёр Молди Брэд бүрэх тарад би дагуулад ирсэн. Энд бүх юм чин там байгаа бололтой. Мэдээж шүү дээ. Би чинь хэний шав билээ? Өө, эн чинь хэм билээ? Шинэ шавэ танилцуулахыг зөвшөөрнө үү? Энэ бол амтд хуваатай талх. Сайн байна уу? Таны шинэ шав гинэ. Чамд үсчингээ өвлүүлж үлдээсний дараа би хэсэг амрыг гэж шийдсэн. Би чаас хой намайг тасаж дуусаагүй байна. Түүх авьяасын тоолгүй өнгөрч чадаагүй юм. Тэгээд сургаж явахаар шийдсэн. Хөөх, ямар сайхан түүх вэ? Чадвар чинь намайг үнэхээр гайхшруулсан шүү. Сайн уу? Намайг сүү гэдэг хоёулаа найзууд болъё. Ямар хүйтэн сэтгэлтэй юм бэ? Одоо нэг хөгтөд юм болсон шүү дээ. Замт яваа чаахан өлсөг шиг боллоо. Өөсөөрөө санаа зовтолгүй багша. Хааны найр шиг хоолн бэлдээ. Би мах шарыг харин би уух юм бэлдээ. Чамайг бас үсчний газар чинь амжилттай яваг харах ямар сайхан юм бэ? Таны сургасны ад шүү дээ. Нэрэн услыг чинь хараад их сэтгэл хөдөлсөн. Супер хөксдүүдийг супер модель болгож хувиргасан шүү. Үхэн сүү юу? Урхам минь гэж. Энэ сүүтэй талхыг сургах гэж их хичээсэн. Тэгвэл амтд гуа. Сүү хоёрыг ус асалтын тулаанд өрсөлдүүлгүү. Амтд гуа шилдэг үсчин болхын тулд хот дамжин аялсан. Энэ тулаан хин хинд нь хичээл болох байх. Гэхдээ бэлдэх хугацаа байхгүй. Тухай дэргээ. Амтд амтд гуагаас сурах юм өчнөө байгаа. Сүү. За тэгвэл маргааш хоосон машины зогсоод уулзцгаая. Тэгвэл маргааш уулзцгаая. Арай сайхан өнгөрүүлээрэй. Маргааш уулзъя. Ноён талхаа та зүгээр үү? Нэрээ амтд хуваатай талх мундаг байгаа биз? Би ус тасгыг харсан. Чинхэн суутан. За, тулаана эхлүүлгүү дээ. Тийм ээ, би бэлэн байгаа. Тийм ээ. Нэгдүгээр үед нэг модны самрыг хэрчнэ. Нэргэл модны самраа? Жинхэнэ үсчин хоёр гараараа хатуу чулуугч амьд урлаг болгодог байх ёстой. Нэргэл модны самрыг төрүүлж урлаг болгож чадсан нь энэ үеийн ялагч болно. Бэлэн үү? Анхаар. Эхлээд. Энэ хатуу халсыг яаж зүсэх болж байна? Хачны оронд энэ хэрэглэнэ. Тийм ээ, эхэлцгээе. Нэргэл модны самрыг хачир хажилдаг хэн байдаг вэ? Ядаж би толгойгоо ажиллуулах юм да. Оо, хэдхэн минутын дотор нэргэл модны самрыг өрөмдөөд сэлбэр хийж гэлээ. Маш сайн байна. Нэр төрөө хэрэг хэрхмээ? Савуулаг минь гэж. Ямэс хуу, нэргэл модны самрыг хачир сэлж байдаг. Чамд юу н чадах юм байна уу? Ялагчаар мэдээч. Амтд гуйлаа тав тодорлоо. Сүү хүү минь, ягаад хаачаар сийлсэн юм бэ? Мэдээж өрмөр сийлсэн бол амар байсан л та. Гэхдээ наргал модны самрыг үйлчлүүлэгчийн толгой гэж бодохоор өрмөр сийлж зүрхлэегүй юм аа. Оо, тийм учир тавиач. За за, шалтак тоочж болно. Хоёр дугаар үе. Шоколадтай сиропны ан. Хамгийн дөрөнд шинэхэн өлөн шоколадны сироп авчирсан оролцогч ялагч болно. Юу? Би энэ хавийг сайн мэдхгүй. Ханаас хайж хэлгэж сайн мэдхгүй шүү дээ. Би нэг газар мэднэ. Хоёул хамт явцгаая. Энэ нь талхны мөхлөг хотын хамгийн гоё шоколадны сироптой газар. Өдрийн мэнд ирэх мэ. Сайн уу сүү. Ирэх мэ.
дөнгөж гарсан хав халуунаараа байгаа шоколадны сироп авч болох уу? Оо, тохиромжгүй үед ирлээ дээ. Одоо сайн цаг болохоор бүгд төр амарчихсан байгаа. Жаахан хүлээж байгаарай. Би удахгүй. За, сайхан хооллоорой. Эдний шоколадтай сироп 100%. Амд тухайд талхаа юу гэж байна? Цаг алдаж болохгүй. Би өөрөө хараад авчихна. За, авна. Би чадна. Су? Чи намайг аврах гэж байгаад унчихсан уу? Намайг үнэхээр уучлаарай. Су? Би зүгээр ээ. Би сүүний хайцаг болохоор хөвж чадна. Чи явж байна. Араас нь гөөзэд очи. Би чадчих шиг боллоо. Хамтад гуайтай талхаа, чи намайг хүлээсэн гэж үү дээ? Хүлээвэл намайг хинч бэлгаацж төрүүлсэн гэхгүй. Чи дог царайлж л бай. Гэхдээ би сайхан сэтгэлтэй ч мэдэж байна. Юу? Хөөе, чи нана ганцаараа бовтонч л бай. Би явлаа. Хүлээж бай. Хөөе, ноён талхаа, бид буцаад ирлээ. Нэгэн зэрэг үн. Ямар их уддаг юм бэ? Инээдтэй юм болоод би болох болохоор сироптой дарахраа унчихсан. Би яагаад гайхахгүй байна? Тийм бол энэ үеиг тэнцсэн тооцъё. Тэнцсэн? Тэгвэл би хожсон гэсэн үг үү? Үгүй ээ. Сүүлийн үеэс хэн ялагч болох нь шийдэгдэнэ. Жинхэнэ ялалт. 100 давхар жимсэн цамхаг. 100 давхар жимсэн цамхаг. Боломжгүй шүү дээ. 100 давхар цамхагыг төрүүлж хийсэн нь тэмцээний ялагч болно. Сүүлийн тэмцээнэ эхлүүлчихэе. Тим өндөр цамхаг барихын тулд сүрийн том жимснүүдээр хийх хэрэгтэй. Таруснууда эхлээд та хэдтэй үзэх нь дээ. Дээр нь гуа тавиад дараа нь хам барах цай. Амтад гуатай талах өрх гайхалтай тактик хэрэгжилж байна. Тийм байна. Би энийг аваад харих юм шиг байна. Бараг бодлоо. Юуга бодож байдаг байна? Бүтэлгүй амтэн ямар ч таагдаг байхгүй. Нур зунтлаас явах үед. Даалгавраа би илүүлчихлээ. Ийм хурдан барьчихлаа гэж юу? Гайхалтай. Ачлаа сайн гүйцэтгэлээ. Суу, муугаа дэрээ. Тэмцээн дууссан. Ийм хурдан мөө? Сүүгийн цамхагыг харцгаая тэх. Би юу хараад байна? Давхуралга, хэлбэр дүр салга. Чи ер нь төлөвлөсөн юм уу? Ингээд ялагчиг зарлж байна. Ялагч амтд гуатай талах. Тин нэг амт нэг ч үйд ялж чадсангүй. Урмыг чинь угалсанд уужлаараа ирхмэ. Маргааш бүр ихнээс нь эхлэн шүү. Мэдлээ, чадлаараа хичээнэ ирхмэ. Талха, үсчний газраа цаашдаж сайн авч яваарэ. Тэгнэ ирхмэ. Сайн амт тухайтай талха, ясанд баяр хүргэе. Чи үн цэнтэй өрсөлдөгч байсан. Эргэжэл би сайн хичээж байгаад чамдаа дахиад өрсөлднө. Хоёлаа тохирох уу? Сайхан тохиролцоо байна. За за одоо явъя та. Үгүй бол галт тэргнээсээ хоцрох нь. Сайн яваарай хоёроо. Баяр та амт тухайтай талха. Тэгэхээр сүутэ өрсөлдөж үдсэн юм чинь ур чадвар нь ямар санагдав? Эхлээд болох чадваргүй сүний хайрцаг гэж бодсон. Гэхдээ шударга сайхан сэтгэлтэйг нь ухаарсан. Гэхдээ л жинхэнэ өсчин болж чадах болоо да. Тийм гэж юу? Чамаас ялгаа тайна сүү эхний үедээр өрөм хэрглээгүй. Наргил модны самрыг үйлчлүүлэх чинь толгой гэж бодсон болохоор оронд нь хайч хэрглэсэн. Гэхдээ тэр чинь... Хоёрдугаар үед чи мэдэж байгаа да. Сүү өрсөлдөгчтөө тусалсан. Та яаж мэдэж байгаа? Тийм биш бол чи хамт ирнэ гэж байхгүй шүү дээ. Сүүлчийн үед сүү чам шиг аргаар хурдан барьж чадхал байсан. Гэхдээ утга учиртай загвар гаргахын тулд цагаалц юм шүү дээ. Тэр хар та.
Тэр хүүхэд 100 давхар хөшөө барьсан юм. Тэмцээний үр дүн чухал биш шүү дээ. Ялсан ч вэ, үгүй ч вэ, дараа нь ямар байх нь чухал байдаг юм. Чи энэ тэмцээнд чулуугаар ялсан. Гэхдээ дараа хэн ялах нь надад сонин байна. Ашгүй нэг юм барай дуусчлаа. Хари да. Та намайг хүлээгээд л байсан юм уу? Хамгийн мундаг шүү. Чамай хүлээгээгүй. Зүгээр зүүр эмгэлж хэлж. Ноён талгаа хүлээж байгаарэ. Би очлоо.